чанаргүй юм оруулах байлгүй те. А нөгөө талаар бол хизээ одоо ингээд энэ эрч хүчний систем чинь суур систем ээ. Энийг одоо хизээ зах зээлийн горимд оруулах юм. Тэгэхгүй бол одоо удахгүй тэгэхээр баахан өөрөө авлага хооронд нүгэлдэг. Төр засгийн мөнгө гэж байхгүй штэ. Хин нэгнээс нөгөөд нь авч төлнө. Нэг хэсгийг нь гоокроогоо. Ингэж л явд. Энэ дээр одоо ямар бодолтой байна вэ? Жинхэнэ одоо зах зээлийн горимд нь оруулаад ингээд яг одоо хэрэгцээтэй шаардлагатай улсад нь тэр хөнгөлтийн нөгөөд ингээд явбал хувийн гвшил орж ирнэ. Хувийн гвшил орж ирэхээр энэ салбар чинь хөгжинө гэсэн. Бид За 81 50 гэсэн. Оюутлого 350 мегаваттын хүчин чадалтай дулааны захилгаа станцыг өөрийнхөө захилгаан хэрэглэгэнд зориулж барихдаа 1.2 сая долларын санал зориулж ирсэн. Өнөөдөр бид төр барих станцын техник эдийн засгийн үндслээр 450 мегаваттын хүчин чадалтай станцыг 808 сая амрикт доллараар барина гэсэн төсөл хөтөлбөр гарч байгаа. Бид энэ үнийг хэдийгээр одоо хүчин чадал нэмэгдсэн ч одоо үн буурж байгаа бол бууж байгаа нь энэ станцын барилга хөдөлгөөний чанарт огт нөлөөлөхгүй. Бид Евро стандартын тоног төхөөрөмж сонгож үнийг тавьсан байгаа. Та энэ дэргэлзэхгүй байж болно. Зөвхөн одоо бидэнд одоо санхүүжилт 70% санхүүжилтэн дээр одоо цаг хугацаа шаардлагатай байгаа. Гэтэл одоо засгийн газар дээр бид тохирцсон учраас 70% санхүүжилтийн асуудлуудахгүй шийдэгдэж чинь ингээд би түрүү хэлсэн. Энэ 5 сард багтаагаад тендерийг зарлцнаа гэсэн сонголт шалруулах. Бид олон улсын зөвлөх компани авч ажиллана. Холбогд хууль тогтоомжийн дагуу бас хяналт тавьж ажиллаж чаднаа. За, хувийн хвшлийн 2 станц барих тухай би танд түрүү хэлсэн. За, энэ станцуудын хувьд бол бидэнд хүндрэл гардаг. Энэ хувийн хвшлийнхний барих станц бол дандаа одоо зээлээр явж байгаа. Тэгээ энэ бол одоо өртгийн хөрөнгө оруулалтын зардлыг өсгөдөг. Хөрөнгө оруулалтын зардал өндөр болох тусам уг станцаас гарах эцсийн бүтээгдэхүүн захлагын дулааны нэгжийн үн одоо өндөр болж байгаа. За, бидний хувьд бол удаан хугацаанд төрөөс захлагын дулааны эцсийн мөчний нэгжийн үнийг доктортой барьснаас болоод бас хөрөнгө оруулалтанд саад болж байгаагүй бол хүндрэл гаргаж байгаагүй бол энэ нүгөө хэлмээр байна.